Hey guys, welcome to our YouTube channel. So we're going to introduce the 52nd launch full project which has happened to be a omni project. За сайн мэсун та бүхэнд. Энд дримди хүргий. За тэгэхээр энэ удагийн имчилхээр дахиад omni төсөлтөй танилцаад omni төслийн юм бас нэг онцлог мэдээлэлүүдийг анхааръя гэдээ энэ талаар бичлэг хийж төмөнтүгээ гэсэн даалгавтайгаа. За тэгээд эн бичлэгийг үзээд комменсд бас байнс амын чүмүүс нэгтэй холбоотой коммент үлдээсэн да хүмүүс надаас нэг нь сонгол байнси хууди өгөөрэ гэсэн учраас хуудыг нь коммент үтсэн хүмүүсээс авсан. Ингээд сонгох байгаа шүү. Тэгээд аа өмнө нь орсон бас бичлэгийн шагнал байгаа. За тэрнээр бас нэг хууди байгаа. Тэр нэгт байнс хууди юм шиг. Тэрний тугаар тэрний ялгач бас телеграм дээр заллах учраас телеграм согол орох бол та бас телеграм телеграм согол руу мана ороорой. За ингээд аа юу төсөл төгөлдөр танилцуулъя. За эхний хэлэлцэн Omni-гэд төсөлтэй. 3 тестнетийн үе шат дамжсны дараагаар Omni-ийг төсөл маань ингээд Binance-ийн launch pool-дэр ороод аа 50% дох launch pool-ийн төсөл болж байгаа бош шүү. 502. За тийм энэ удагийн Omni дээр бол нэг сонихолтой зүйл гарч ийсэн нь Орцож байгаа хүмүүсийн одоо н стеклсэн дүн нь саагыхаас бас их багад байгаа. Сагаачэн болонгууд Binance-ийн түүхэнд байгаагүй их орцогчтой, их мөнгө цугларлаа гэдээ саага өөр дээрээ зарлж гисэн. Тэгсэн чинь Omni дээр бол орцогчдын тоон нь саагаг бол гүцээгүй, харахан гүцээгүй нь одоогоор. Гэхдээ стеклсэн дүн нь бол ер нь маш ойролцоо, илүү гарцсан ч байж болоод байгаа. Ягагт тэгвэл энэ дэр бол ингээд 3 тэрбум USDT стеклэгдсэн байгаа Omni дээр. Аа саага дээр бол 2 тэрбум гарсан байсан. Аа тэгэд юуний хувьд стексн бнмгийн дүнгийн хувьд бас хоёр айдлах 18 сая гару болцоод байгаа. За тэгээд энэ төсөл дээр мэдээлэл дунд нэг сондөрхөлтэй хэсэг байгаа. За тэр нь юу гэдэнэс баг. Research report нэр байгаа. Binance-ийн хийсэн Omni-ийн research report нэр. За энэ төсөл яадаг төсөл вэ гэдэг. Ether-ийн оо roll up төслүүдийг бүгд нэгтгсэн ecosystem болно. Тэгээд layer 1 байгаа. Давхар энэ Omni гэдэг coin нь бол энэ Omni сүлжээний үнцнг хойногод бас засаглалын эрхтэй ирээдүйд гарах шийдвэрүүд дээр ямар нэгэн оролцоотой байж болно. Omni стейклэд бас энэ тухайнチェーンийн аюулгүй байдал сайжирн, стейклэснэр бас Omni-ийн нэмж хүртэх боломжтой гэх мэтлэн мэдээлэлүүд явж байгаа. Гэхдээ яг альзад их чанга хүний хувьд бол аюул саналтай мэдээлэл нь бол яг энэ хэсэг байгаа. За эндэр юуж гарсан бэ гэх тэгэхээр Omni болонгууд хоёр удаагийн одоо токны private sale хийгээд нийт coin-ийн 20.1% хувийг борлуулчихсан гэдэг зүйлийг ярьж байгаа. Тэнгუთ эхний селдер болонгууд 1 шхг-ийн 0118 а 0118 долларыар зарсан байгаа. За тэгвэн гуутаа энэ дээр болонгууд нийт supply-аа 9% ингээд зарцсан байгаа. Тэгвэн гууд хоёр дахь селдер нь болонгууд 1 шхг omni гэдэг coin 1.5 гэдэг үнээр сарагдсан байгаа. Тэгэхээр зах зээлийн үнэ бол 1.5-аас мэдээж дээшээ хэлнэ. За тэгэхээр ян зүрийн яриа зөндөө үжиж дий тэ. А яг хамгийн сүүлийн seed round-асаа Uniswap-аас гарч байгаа coin бол 10xmc seed гэгээ. Тэгэхээр хэдүүлээ магадгүй а 10 эсвэл 15 хавцан нэг шиг өмнө койн гарч магадгүй дөхлээтэй байхад буурдахгүй байх. Тэгээд яг Binance дээр листиктэх үед нийт койн-ын supply болонгууд 10 сая байх нэ. Нийт койн-ын доороо 10% нь бол ингээд сольраад арилжаалагдахаар төлөвлөсцөн байгаа юм байна. Тэгээд Binance-ийн launch pool дээр болонгууд нийт 3.5 сая өмнө гид койн тараагдана. Тэгэхээр бид нэр өмнөх лаунч пул дээр сагаар дэр юм ямар ху ямар ху юм болж исэн бэ гэдэг нь телеграм суугаар бичсэн. Та хэрвээ боломжтой бол телеграм руу ороод тэрийг сонирхоорой. За Omni-гийн Omni гэдэг coin-ийн үнэ бол нилийн өндөр гарах баг. За тэгэхээр Omni-дэр даахар юу нөт аппликейшн ч юм уу хийх бас боломжуудыг өөр дээр нь э, бол битсэн байгаа. Ер нь гурван тест нэг ажилласан хүмүүс бол Omni-д бол аюулгүй сайн орцтой байсан байх гэж бодож байна за тэгээд launch pool хэрхэн яаж оронцох вэ гэхээ тэгэд энэ бичлэг гарч ирэхдээ орой таггүй байгаа баг аа нэг хоногийн хугацаанд ч гэсэн та stake хий гэх юм бол өөрт байгаа ftus-ийг болон bnb pool-ийг ийшээ оруулж болно за эсвэл finance-ийн угасаа bnb alt ч юм уу оруулаад stake хийчихсэн хүмүүс бол угасаа тенжээсээ bnb stake хийх гэж тооцтоод юу авж байгаа за тэгээд аа review ч дээд гэх юм бол Қа, та, бол, 13, 15, 12, 16, 16 а та BNB стэйклэх юм бол илүү их омни цогцолох боломжтой байгаа. Яг аа гэвэл 3 овны 5 саяынхаа 2 овны 9 саяыг замаар 3 саячмийн нь бол BNB стэйклч хаамаасд хуваарлахаар аа тавьсан байгаа. За хань өлтсөн 500 гарам мян омни гэдэг коиныг FTUSDT стэйклч хаамаасд хуваарлахаар тавьжээ. За тэгэд фарминг буюу одоо энэ OmniG coin гэж stake хийж reward авахад одоо шагналууж авахд нийтдээ 1 бүтэн өдөр 14 цагийн хугацаа өнгөрсөн байна гэхэлэр. Маргааш өдөр бол ер Omni нь Omni-гийн одоо BNB-ийг л FTX-д stake хийж авах боломж тог цаанаа бол ингээд дуусахар байна. А энэ бичлэг гарсан цараас бол та хаорцож бас болно. А гэхдээ ингээ анхаарах юм нөх юм бол энтേ холбоотойгоор launch pool, launchpad талтай холбоотойгоор BNB-ийн ханш үргэлж цавладаг учраас ханшин эрсдэлээс өөрийгөө хамгаалаарай. А тэгээд аа нэлищлэгдсэн дарууд бас ханшийн савлган дээрс бага зэргийн ашиг ихийг боломжууд байдаг. Тэрийг та өөрөдөө юу хэрэглэлд тооцоод туршиж болно. За бидний бичлэг бол ямар нэгэн байлаар санхүүгийн зөвлөгөө биш. Зөвхөн л мэдээлэл өгөх чанартай гэдгийг ойлгохоорой. Ингээд хүлээж авсан та бүхэндээ баярлалаа. Баярлалаа.